Зохиолч, догмит, нулимс, өгүүлэг. Дамби сум орж эмчид биеийн үзүүлээд буцаж явлаа. Тариг толгой манарч нүд бүрлдсэн халуун норнодор суунаглах ганы улаан үнарыг харах бүр өлөн хуурай тоос хоолой дарган аманд шоруг давс амтагдах шиг болно. Наршид сангахын цагт дөрөн дээрэн босч сэтгэлийн үзүүр сэрвэлзүүлэн сайхан дуу илмаар давхимаар санагдавч архаг хууч өвчөнд баригдсан хижээлэр эдсэн хөгшин морь хоёр хэдийхэн хол харайхсан билээ. Гэр хүртэл өдөрчийн газар тул нарны голтойд аргавыг туулгасан гэж яарвчиг улдд сүлдсэн морь урагшаан алах урам зориг мохсон болтой. Хөл дороос шувууд ирхэн нисэн ч өргөц очих нь үгүй. Нас залуу бие эрүүл цагт дамби гал түмэр гарсан мэт мотоциклийнхаа моторыг ээртэл давхдаг байж одоо бодоход юундаан тэгтлэн яарч амнасан үтсэн юм шиг буцсан дулдэгвэр харайлган давталгаж явсан юм бол. Эдүгэ тэнхүү тэргнийхэн дууг сонсохгүй болтол давхиж гэмэн салхинд нь хатгаа тусч өгөх үйс. Малын эмчхүн хавар мал төлөх үеэс эхлэн намрын хэлтүүлэх хүртэл гэрийн бараа тоотойхон харна. Жохмол дээлийнхэн өнгөг онгож гандтал хэдэн багийн нутагс ч айлын аргал ус цөөхөөс бусдыг гүйцээж баймаж ин зуны дунцрын шувтаргаар мал угаалгын их ажлын ард нэг гарах. Дамби малыг мал биш яг л хүн шиг хайрлаж бүсээн тайлах завгүй зүтгэдэг байжээ. Ингэр цолоогүй болохоос биш хямбган ч өдөөс эгцлэн харахад нүүр халахааргүй нэртэй эмч явлаа. Гэтэл улсын албыг залгуулсан гихтэн биеэн огоорон захын эм тангаар арга цаа явсан архаг хойч өвчин газар авч сүүлийн хэдэн жил ор дэр мансан гэрийн хүн болов. Ядахнын оройтж гэрэлснийг хэлэхүү 5-5 хэнц хөөхөдтэй гээд өөрөөсөн олон дүү залуу авгаа авсныхан зовлон гүйцсэнгүй. Эхнэр нь залуу бүсгийн халуун хайраар нөхөртөн хэдэн хүүхдээсээ дутуугүй эрхэлдэг томоогүй хонгор ааш тааж гисэн дамбиг нялх хүүхдэд л бөөцөөлөн асардаг ховорхон хүүхэн юмсан ч. Энэ улаан ганы дундуур биеэн тааруухан байхад сум заавал явах гэж зүтгээд яах юм бэ? Эмч бие чинь үзээд нөгөө л улиг болсон хэлдэг үгэн эхэлж өгдөг юмэн л өгнө биз. Ядад замд чинь айл мал байхгүй. Отор нүүдэл нуур ногоо хөөгөө тал тал тийшээ нүгэд явцгаачсан. Эзгүй ихээр бие чинь гинт муудаж хөл гарч нь хэрж татвал яан гэж эхнэрийн хоригдсоор байхад нь дамби нэгдлийн дарагтаа уулзах ам албаны ажил байна. Бас тамиг шүдэнч дуусгана гэж энэ төр ялх шалахгүй юмхнаар шалтгаглан байж сум руу явсан юм. Үнэн дэнч нэгдлийн дарга нартай уулзах яриа хөрөө төөнд нэгэхэн ч байсангүй. Дамбиг эрүүл саруул байхад сумын хүний ихэмчээс дээгүр шахам өргөмжлөн наанцаар гэлсэн альва ихваг ажил дээр амын хардаг байсан шадар дарга нар эдүгэ төөнийг бараг мартжээ. Хүн яах вэ? Улсын төлөвлөгөө тасрах биш ганцхан мал. Мал хоргодвол энэ сум нэгдэл чи бидний нэр хөөрхий болно гэж улаан цагаан хэлэхгүй хэрнэн юухан дээр боловч битүүхэн байн сануулдаг байсан тэр хүмүүст дамби гомдсонгүй. Ор дээр малулсан гэрийн хүнийг тэд мартахгүйгээд яах вэ? Ямар тийм их өгүүлэгдэж хүндлүүлэхээр алдар гавьяатай хүн биш. Гөрөв тороод 3 жилийн өр үзэхэд нэгдлийн дарга нараас дамбийн биеийг асууж орж ирсэн хүн хуруу дарам хавархан. Өвчтөй хүн өөнтөгч гомдолтгой байдаг болоод ч тэр юмсан уу? Тахал томуу гарсан юм шиг л хаягаар нь тоос татуулан давхин өнгөрнө. Гэрээс харахгүй өн ширтэн биеэн чагнаж хөвцээр байгаад бэгэд хүн уяаны нохой адил бухимдуу болсон байлгүй дээ гэж сэтгэлэн засан бодсноо морион даврин бөг шогшууллаа. Буцсөөгнөөсөөр малын хамар хатгах өвсгүй улаан говьд огтон зурмж үл үзэгдэнэ. Хаврын хаварт хавсрах салхинд балбуулсаар өвсний үндэс сэргшиж чийг холдсон учраас дэрс хүртэл шалтай ургахыг байжээ. Худгийн онгоц хаг хагсмаар салхинд тэнгэлдэж ицсэн морь хөшиж хүндэрсэн хөлөөнд дааж шатсан янзтай залхуутайхан гэлдэрх бөгөөд
эсгэргсэн гэвч Дамбын уруул айлэрт хагарчээ. Тэрээр суудлан хэдэнтэй засан хуучин муу бүрх малгайгаан ард агз руугаа хойшлуулсан боловч нүд сормоос сэргээх сэрүүн салхи нэгэн ямхын төдийж үл сэвхийг хажээ. Мартсан цаана ганц нэг хэм бялзуухай жиргэх дуулдан. Өвчтэй хүний гайхш тасарсан гунигтай хардсанд өртсөн юм бүхэн уйтгартай үзэгдэнэ. Хүний толгойд салмаан нэг л угалсан бол Борцелиоз хэмээх өвчин эрт орой хязээ боловч авсанд хамт орж байж л салдаг гэдгийг Дамби хинээс ч дутуугүй мэдэх боловч санаагаар унсангүй. Бэж яах вэ? Хэдэн жил адуу дагсан өрөөлтэй морь шиг бөтчиж яваад өхөн. Харин надаас хойш хэдэн хүүхэд эхнэр маань яаж шухан амьд суудаг юм бол да. Гэхээс зүүд нойрны үзэгдэл адил юм бүхэн бүрэнхий. Залуу хүн хорвоог яаж ганцаар амбархав? Үгсний хойноос өхөлтэй биш. Хизээ боловч хэн нэгэнтэй амьдрал холбоно. Тэр цагт ямар хүн манаа босхор алхан орж ирдэг юм бол да. Гэд санахаас нойрон дунд согтуухэн хар тэнхэгэрийн хаалга балбах мэт дөгшүүртэй бөгөөд үе үе зүрх базлан өвдөхөн архаг хууч өвчнөөс нь долоон дор шаналгаатай. Чин үдийн шаргал халуун наран дөрвөн зүг алдарсан энэ хаяа хэрхэггүй хөлгүйх говьд барих тавих баримжаа нэгэхэн ч үгүй. Дамби ташууран ёс төдий хөдөлгөн ялаа үргээж мориныхон аясыг даган газар шагаан гэлдрүүлнэ. Задгай галын нөөлөгтэй зөөрлөм халуун салхинд нүд анилтхан залхуутай. Жилийн жилд гам болж борохор холцсноос хойш тойром хүртэл хаг хатаж булаг даац газарт шурган ус чигний үнэр нүднийг юм болов. Орчлонгийн юм бүхэн тоо хэмжээтэй байдаг юм гисэн. Гэвч газар дэлхийн нас өдрийн дэргэд хүмүүн бед чинь нүдэрмхэн зуурт ууршиж хаддаг ганц тусал ус. Өвгдээдсэн энэ үг яавч үнний хувьтай биз. Одоо ч авах эзэл байна уу гэхээс биш уул овондон цай сүнийхэн дээжийг өргөж сөсгөлн залбирдаг хүн цөөрчдээ хөөрхий. Эрдэд эрвээс эцэг дээдсийнхэн онгоц тагтаг уул овоог хүртэл зарим хүн тонож доромжилдаг болж тэгэхээр лус савдаг газар дэлхийг гомдолгүй ч яахав хэмээн Дамби харамсаж бухимдах хослон салсал шогшуулж явлаа. Тэгтэл холгүйхэн газар адуу үрсэн янцгаах шиг сонсдоход тэр зүг сарвчлан харвал ойрхон сахалтын чандад хатаж хагссан хужиртай тойрмын захад ганц адуу морьтой хүрийн бараанаар толгой өргөн сэвэлзэн зогсож байх нь тэрэ. Айл мал ус шалбаагүй газар шүүн ганц адуу ийхүү зогсож байдаг гэсэн бэлээ. Айл нэг газараас нутаг усан тэмцэн гүйж амтын юм болвоо гэж гайхсхийн харснаа жолоогон тэр зүг эргүүлв. Гэтэл мөнөх хадууны хажуугийн хэсэгхэн бутсан дул дотроос халуун наранд сүүдэрт хяран хэвтэж байсан хэдэн хэрэг цочсон дон далавчан эв хавгүй түргэн савчин гуагл нэслээ. Гэвчиг өдн олуур бужигнуулан дэрхийн гуагл нэсэх тэр их сөрөг шуудаас мөнөхмөр өргөж босгосонгүй яавч эрүүлгүй шинжтэй. Дамби хужир мараа ургасан шал тойром дундуур газрын хөрсийг өмцөм гიშгэн давхин өнгөрсөн олон адууны мөр чарган дээр өлөн хуурай шороо үнэрлэн өрөөсөн хөлөн өргөсгийн зогсож байгаа тохмон хөлстэй эзэнхий зээрд морины зөв талаар тойрч тамгыг хараад мориноосоо буулаа. Өрөөсөн хөлн тулан бултлан хавдаж өв самсалгүй удснаас ухархан ширгсэн тэр морины нуухтай болингардсан нүдэн дээр ногооны жижиг хар ялаа бүчжээ. Олон адууны давхин өнгөрсөн шинэхэн мөрийг ямар нэгэн яаралтай зар бичиг гүйлгэн уншихын адил нэгэнтээ дагуулan харсан Дамби сумын бэлтгэлийн адууг саяхан энэ говьор тууж өнгөрсөн болохыг мадаггүй танилаа. Энэ хүмүүчид хэд хоногийн өмнө сумын хоршооны гадаа бэлтгэлийн адуу туу халбанд тохон томилогдсон хэдэн халамцуухан залуус уурах ташуур хөндлдүүлэн шилтэй архиар бие биеэн дайлан дөрөө чангалах зуран жихэнд унц муутай бүтэл зэхий үгс хэлтсэн хангалзад суусан нь харагдах шиг болов.
Ижил буруу олон янзын аашарын шинтэй адуу шөн тал тийшгэн хэд гурваараа буцаж зүхтах гэж зов огоод байж магадгүй. Тийм болохоор тэр задарсан адгууснуудыг ус өсөр өхүүлж баймаж нь гартан оруулж авахгүй болов болохгүй гэж ярьцгааж байж билээ. Будсамдул дундуур хол харайн хурц цамбан тураагараа газрын хөрсийг өмцөн монгочин улаан харгуй татуулан давхисан туурын адууны мөрийг харцуулсан дамбын чихэнд олон адууны хөлийн төвөргөн таснас ороолгох уурга шилбүр хойны чимээ шивхэрч хөнгөрсөн мордын ааг омгоор савирч хоцорсон ганц нэгэн үрээ байцсыг хугнуг эргүүлэн ангаалan хөөж ява хүмүүсийн гуаглан хашгирах зэрлэг догшин дуу зэрэг сонсогдож адууны халуун хөлс заар тоос шоноо өнөртөн салхишуурах дайр өнгөрөх шиг санагдлаа. Тэр зөрхөн хөөрсөн халамцсан хүмүүс л харанхуй шин адуу хөн салхи савдаг адил уулгалан довтлогож яваад энэ амтны хөлийг үлийн нөхөнд унгаж гэмтээсэн байхаас зайлахгүй гэж бодох зураан наршид сангасноос айлэрд шүдэн зуурсан мөнөөхөн зээрд морины хөлийг барьж үзвэл нарийн шилбэнийх нь яс хугараад зөрөө тавдчихсан байлаа. Өвчнөдөн эмзэглэн тасалдан хүн дээр амьсгалах тэр хөөрхий адгуусны галан бүхэж голирсон нүд агшин бүхэнд дамбигаас ус нэхэн үсэн зумартал халуурсандан хамаг вийн дагжин чичирч байлаа. Дамби түүний хугарсан хөлийг эвдэн оруулан чиг барьж боох гэж тамираан тасартал ноцолдсон боловч ганцаардаад гарынхан чадал хөрсөнгүй. Дамби гэмшиж бохимдахтан өөрийгөө төмөнтэй зэмлэн зүхээд гарын тэнгэл тасарч амьд сүг болсон дон гутран нулимсан дотогшон залгин байж цээжэндэн мэгшин гасаллаа. Тэгээд арга барагдахтан мөддөөн борохор нь орхон уугүй юу гэж гордон тэнгэрийн хормой руу хараагаан нарийсхан сараавчлан хараад үүлний цөвдөлж эсолж үзэв. Ойр хавьд устайсан бол ядахтан энэ амтны голыг нэг дэвтэйгээд хүлчих юмсан яасан гаслантай хатуу хариг хорвоо гэж аманта нэгэнтээ шивнэ өгүүлснэм босч эмээлийн ганцганд нямбайлан эвхэж уйсан эр сур ногтыг тайлав. Адуу тууж явсан тэр хүмүүс энэ морины тамирыг тасраагүй байхад хөлийг хугарсан даруйд нь хавдар боочгоос өмнө чиг бариад боожхгүй яавда. Тэгсэнсэн бол энэ морь ижил сүргийнхэн халуун мөрөөр дэгсээр яваад өдийг ирэх биш нэг устай газар очисон байж юуны магадав. Гэтэл тийм өр нэмгэн хүн тэдний дотор байсангүй. Хөлийн хуурмагцал улаан ихэж ява ээлчид зарлах шиг эмээлийн нуруунаас нь хуу татан аваад л өөр морин дохоод мордсон байх нь гэж бохимдох сацуу амьсгалынхаа дог хизээ дуусахыг хүлээн зогсож байгаа энэ моринд өөрөө ямар ч тус хүргэж чадахгүй дэн эзэнгүй хээр талд унаанаас хагцсан явгарснаас дутуугүй гашуудан түүний нүдийг харахаасан өрөвдөн халгаж нүүр буруулав. Халуун өдөр их нуурын бараа харж усны сэрүүн салхи өнөрлөн цангасан олон хонь нуруугаан гөвөлзүүлэн цувран цогж явна уу гэлтэй зуны дунд сарын жин үдийн явган зэрэглээ. Тэнгэр газрын савсалгаар тонгочин тоглох сацуу наран дулайдан халсан дөрөөн тавгнаас халуун төмрийн үнэр ханхин. Тэр дээр сүүдрэн газар тунамгүй өндөрт хэдэн бараан шуу амандан ус болгосон мэт анир чимээгүйхэн элен халин эргэлдэнэ. Мах цусан төрсөн амтанд хатаж өгөх шиг аимшигтай ертөнцид үгүй гэж халаглан бодсноо. Дамби ногтон тайлан зээрд морины толгой дуглахтан түүний хондлой дээр хон хүрээний сангас баас цайран байхыг олж хараад золтой л галзуурчихсангүй. Хэрэ альва амтныг хилэг барьж номгчлон давхуурхахтан ингэж сангас баасаараа будаж гутаадаг муу ёрын шив. Бурхан ч амийн аврахаас өнгөрсөн энэ морийг тэнглэм барж өөдөн унахын цагт нүдийн амьдаар нохож тоншихсон гэж байж ядан хорхоосч донтохтон хомос хошуугаан бэлүүдэн тинхүү тохуурхсан лавтай. Халуун аминаас харнууд эмзэг гэж эртний үг бий. Намайг явчаар энэ морины нүдийг хэрэ амьдаар нухаж тарчлаана гэж бодхоос дамби бүхнийг бурхан чөтгөр хоёрт даатхан мордоод явчихж чадсангүй.
Гүй тэгээд биеийн хөөрхий болсон хэлгүй адуу усыг зовлонгоос ис салгавал хэн тус хүргэх гэсэн бэлээ. Би чинь өрөөл дутуу өвч тээж гисэн малаан л гэсээр ява дууссан малын эмч хүн. Амтныг ийм болгочхоод наждан эдлэн тарчилж байхад зүрх алдан нүүр буруулаад мордоод явчихвал нэгэн насны зовлон болно гэж бодсноо айл эрт мөрс өдргүй нисэн утсан хэдэн хон хүрээний араас зөвхөн харж зоргион чангалав. Дамби зэрд морийг ногтлоод амын өргөтөн боож байхтаа түүний нүд рүү ихцэлж харсангүй. Их говийн халуун зэрэглэнд үе үе газраас тасран өндөлзөх намхан бор толгодыг ширтэн чичирхийлсэн гараар ногтон чангал зогсохдоо энэ газар тэнгэр хоёр миний зөв буруу нүгэл буйныг эрхвш ялгах байлгүй гэж өөрийгөө цагаатхан бодсноо нүдийн тасанин хөлгүй мөрийг гурвантаа сохиргон гуд татан унгаад ногтныхон цулбурыг тасардал чангаллаа. Дамби нэг хэсэгтэн нүдээ нээж зүрхэлсэнгүй. Гартан атгсан цулбураан султхан хоёрын хооронд амтан тамалчихвэ гэхтэн хар хөлсөн чихартл хамаг биеийн хөвчлэн будсан дуул дайралтсан болгоныг өшөглөн уллан татсаар байлаа. Айл эрт сөхрөн унсан хэрнэн амин тэмцэгтэн эцсийн хүчийг тас шавхан өрөөлтийн юм шиг дорон бүдчин тэлчилж байсан хөлгүй морийг хөдөлгөөн болж отоол нэг амьсгал хураагаа болов гэхийн алдад нүдэн алгуурхан нээвэлээ. Төрөөхөн зэрэглэлийн дунд тонгочин байсан хэдэн намхан бор толгод нэгэн агшинд үзэгдээд хөлгүй хөхөд алайд живэн далд орлоо. Энэхэн хоромд дамбын хөлд орох газар цөмөрг шиг болж газар дэлхийд усан галуу юулч хүүдээ гэж сандрахтан бодолдон төрсөн нүдээ цочин харвал нөгөө хөлгүй их ус өөрийнх нь нулимс байсан юм санжээ. Ухаан цэгцэрч уужирсан хойно юу хийснийн болгоон амьсгал даран зогсохдоо хэдхэн мөчийн өмнө дамбигаас нүдэрийн ус нэхэн байсан зээрдмөр ижил сүргийнхин хойноос нэхэн гүйхээр халуун мөр дээр нь газар үнэрлэн хөрвөөж байна уу гэлтэй агаар салхи хөглөн хадирдаг самбай торгон сүүл юугаан өлөн шорон дээр дэвсэн унсан байлаа. Дамби төөрч тэнсэн элий балаа хардсаар хөлийнхөн дор хөхмахан таталдан өгч байгаа адууны нулимстай нүдийг алмаарин халтхан харснаа гинтхэн хар тэнхэгэрэн тархиан шаалаа. Тэгээд сөхрөн унаж зээрд морины толгойг нэгэнтээ хөөрхийлэн илээд балчир хүүхэд адил хоёр гараараа нүрэн дарж том нулимс унган хэнгэнтэл уйлав. Тэртээ тэнгэр газрын савсалгад олон бүгэнтэй адуу ус руу тоос татуулан дэргэн хадирах мэт морин зэрэглээ тэлгүүлэн цогно.